Тэгээд зүгээр нийслэлийн хэмжээ нь зөвхөн 2015 оны 3 сарын байдлаар гэхэд 3600 хүний халдвар бүртгэгдсэн гэж байна. Тэгэхээр энийг харьцуулаад одоо өндөр хөгжилтэй орнууд инж гэдэг юм уу, одоо олон хүн амтай харьцуулаад бодох юм бол Америк нэгдсэн улс чинь 325 сая хүнтэй, Улаанбаатар хот 1 сая хүнтэй тийм ээ. 300 дахин хүн амтай, их хүн амтай одоо улсад хэд жилд 70 мянган тохиолдол бүртгэгдсэн байх жишээ тийм. Гэтэл бид нэр тэндээс 300 дахин цөөн 1 сая хүн амтай газар бол 30,000 гэдэг юм байна. Харьцуулаад бодох юм бол энэ бол маш их өвчлөлийн тоо ихсэж байна гэж хэлж болно.